Бид нар чи хим билээ та энэ хилээ тэгэ чи бид нар чи нөгөө мэдээлэл технологи хилдэс наад чи л баггүй юу Тэд эргэж ирлээ Хүсч байна гээрэ Яг дуус юм шиг санагдах юм Харин ч наад энэ таалагдж байна Наад чи н хонглоос ч доор санагдаж байна Тэр намайг сэтгэлийн хөдөлгөөрөө жүжиглдэгэ гэж боддог юм Юу гэсэн үг юм Гүй яах вэ? Тэр миний сэтгэл хөдлөхөөр би ч үжигдэг юм байна лээ дээ. Би унтаж явахдаа ерөөсөө найдвартай байдгүй юм байна лээ. Мэдээж хот юм чинь тэгнэ лээ дээ. Өвөш. Би харин чамайг инээдтэй хаалгатай чинь сайн анзаарлаа. Би тэнд очноо. Дээшээ гарна. Олон нийтийн програмс баймаргүй. Шагнал хүртсэн инээдмийн хөтөлбөр эргэн ирж байна. Чамд тохиолдоод байгаа юм бүхэн Биднэрт баг тохиолдоод байгаа ч юм шиг. Ээ бурхан минь. Чи эмхтэй хүний юм өмсчихөө юу? Яг тэгсэн. Уучлаарай. Халуун байна. Хамгийн сүүлийн удаа. Интернет биднийг дийллээ шүү дээ. Биднийг дийлчихсэн өмнө тэрийг хэн хэлдээ? Энийг л ноч. Юу гэж наадах чинь интернет биш. Интернетээр энэ яах гэж байгаа юм? Лимитгүй. Хүнтэй юм бол тэрийгэ хэлчихэж тээ. Гэхдээ хэрэг гарвал намайг хаа нэг мэднэ үсттэй. Миний энд зөндөө санаа байгаа. Минийх бол дандаа л ноу-хау. Би ч бас энд л байна. Бид нар юу ч хийж чадах юм бэ? Би явж бий заслаа. Мэдээлэл технологийн цуглуулт. Сүүлийн цуврал.